Эндээ чагнал төрийн ордонд гартаад гараад ирлээ. За тийм Монгол Улсын эсрэг манд улсны түүхт 114 жилийн түүх өдөр тохиож байна. Тэгээд төрийн тэргүүнээс сая хөдөлмөрийн гавьны улаан төгөө одоо авлаа. 20 жил тайлбарлаж хийсэн байна. 20 жилийн хугацаанд одоо Монголын спортын 5 зуны олимп, 2 өвлийн олимп, за тэгээд дэлхийн оршоод тэмцээнүүд гэдэг маш олон тэмцээнүүдийг цорол тэмцээнүүдийг тайлбарлаа өргөжтэй. Спортын тайлбарлагчдаас хамгийн сэтгэл хөдлөлттэй үзэгчтэй бас их уйраадаг төрлөө шүү дээ тийм. Яг хамгийн сэтгэлтэй бөмбөрцгийн гэж хамгийн сэтгэл тоногсон тайлбар хаана? Тайлбар болгонд одоо ер нь 2008 оны Бээжингийн олимпиас хойш Монголын тамирчдын олимп дэлхийн аваргын медаль авсан бүх тайлбарууд ер нь миний тайлбартай. Медаль авсан болон аваагүй бүх тамирчид миний тайлбартай л телевизийн алтан фондонд одоо мөнгөрч үлдлээ. Олимп болгон дэлхийн оршоо тэмцээн болгон сэтгэл зүрхэнд маш тоо байдаг. Ялангуяа медаль авсан үеийн одоо шилдэгүүд маань, аваргууд маань бүхэл одоо тулаан тайлбарууд бүгдөө л сэтгэлд их тоо байдаг та. Ерөнхийдөө сая ямар захиад даалгавар хийлээ? Нэг яриа болсон их тэрэн донд. Нууц шиг. Одоо тэрийг миний тайлбарыг үздэг гэл тэгэл тийм. Энэ тийм яриа болоод хөрлөө. Энэ баяртай мөчөө хамгийн түрүүнд хинтээ ирнэ хуваалцгаа байна. Одоо доор найзууд лээж байгаа мэдээж ижирүүгээ ярьж байна. Миний ээж Монгол Улсын гавь тогш Бадран Сэдэвсрэн гэж хүн байдаг. Ижи маань одоо хүлээж байгаа. Ижирүүгээ ижигийнхэн гэрлүүл одоо яарч байна да. Яаж яваа та энэ тайлбарлаж идэв зам руу орсон бол юу? Тийм би 20 жил болсон байна. Оюутан цагаас эхлээл тайлбарласан. Тэ оюутан цагаас эхлээл. Тэ багада бас бүхэнчлээд барилданаар хичээлжсэн. Тэгээд бизнес спортын сэтгүүлч анги төгсөжсэн. Оюутан цагаас эхлээл тайлбарлаад одоо 20 жил болсон байна. Багасаа л ер нь тэгээд энэ тайлбарлагч болох нь ер нь баг тэгэл ойлгомжтой байсан да. Бөмбөрцөө гэдэг үгийг анх хэдэн онд гаргаж байна? 2008-9 он тухай. Би ер нь цэвэлгаан эртний Монгол ашигын толиос ер нь тайлбар дээр ямар үгнүүдийг оруулж ирвэл зүгээр вэ гэдээ одоо эртний Монгол элчин өөрөө асар том баялаг гайхамшигтай шүү дээ. Тэ ямар үгнүүдийг одоо тайлбар дээр оруулж ирэх вэ гэдэг. Ер нь 20 гаруй үгнүүд нь оруулж ирсэн байдаг. Тэрний л нэг л дээ бөмбөрцөн шүү дээ. За. За баярлалаа. За баярлалаа. За.